За тэгээд тухайн судалгаа маань бас конгрессийн нэрмжт сэтгүүлд хэвлэгдсэн. 2016 онд бизнесийн удирдлагын ухааны доктор нэргийг санхүү бизнесийн сургуулийн бизнесийн удирдлагын доктор нэргийн хөтөлбөртөө амжилттай хамгаалсан байгаа. Санхүү бизнесийн сургуулийн докторийн хөтөлбөр маань нуураа доодлтгүй гэхлээр за нэгдүгээрт нь багшилж байгаа боловсон хүчин бол Монгол улсын хамгийн сайн судлаач нарыг авч хичээл зарлагдгаар болов. Тав талтай зөвхөн сургуулийн харьяаны эрдэмтэн багш гэхээсээ илүү Монгол улсад бол хамгийн өргөнөхөй хамгийн сайн судлаач гэж судлаач нар бол авч хичээл зарлагдгаа. Хоёрдугаар нь их юм бол санхүү эдийн засгийн их сургууль маань өөрөө бизнесийн удирдлагын чиглэлээр бол анхлаад сургалт явуулсан сургуулиудын нэг байгаа. За 3-р нөх юм бол ерөнхийдөө орчин үеийн судалгааны арга технологи дээрээс нь судлаачдад хэрэгцээтэй бүхий л материалын базар бол хангадгаараа юм хөтөлбөр маань бол давуу талтай юм байна. Төгсөгчдөд хамгийн гол нь нэгдүгээр мэрэгжлийн мэдлэг судалгааны ур чадваруудыг эзэмшүүлэхээс гадна тухайн салбартаа одоо асуудал болж байгаа тэр асуудлуудыг хөндөж тэрийг судлаж яг практик ач холбогдолтой судалгааны ажлууд хийлэгдгээрээ бол давуу талтай гэж хэлж болно. За миний судалгааны сэдэл бол үйлдвэрлэлийн өсөлт чадвар өртгийн удирдлага дэмжигчсэн сэдвэр. Гэхдээ Монгол улсын одоо ногоо эдийн засагт хувь нэмрэ оруулах үүднээсээ нөхөн сэргийг эдгэнүүд болох ноосны салбар дээр энэхүү судалгаа хийж энэхүү судалгаа маань бас яг энэ тухайн үйлдвэрлэлийн салбаруудад тодорхой шийдлүүдийг гаргахад бол хувь нэмрэ оруулсан баха гэж үргэлжлүүлж үзвэл дүгнэдэг. За тийм л ч одоо нос өтөхт үйлдвэрлэгчдийн удирдах зөвлөлийн гишүүн гэдэг гишүүнчлэлтэй одоо явж байна.